ChatGPT-ийн сүүлд гаргасан зураг generate хийдэг хувилбар Сенсастик гэж байна. Тэгээд энэ талаар хэдүүлээ ярилцъя. Зураг generate хийдэг style дээр Studio Ghibli гээд бидний сайн мэдэх Spirited Away гэдэг нэртэй аниме гаргаж ирсэн, 1985 онд анх бий болж ирсэн энэ Японы студийн аниме гаргадаг style аар хүмүүсийн зургийг ингэж өөрчилдөг ийм тренд ерөнхийдөө бол нийтэд явж байна. Тэгээд энэ трендээс хэдүүлээ жишээ болгоод хэд хэдэн зургуудыг харъя. Сүүлд Elon-ы цагаан ордонд нэлээд од болсон халбаг сэрээ хоёрыг ингээд хуруун дээрээ барьж байгаа зураг. Дээрээс нь тун удахгүй хүмүүсийн гар дээр ирэх гэж байгаа Солоногийн гар утас. Тэгээд Трамп Хиллари хоёрын debate хийж байсан үеийн зураг. Дээрээс нь Байдны хүүхдийн толгой үнэртэж байгаа, sniff хийж байгаа зураг. Монгол хүмүүс бол хүүхдийн толгой үнэртээд байдаг шүү дээ. Америкт болохоор жоохон соёлын ялгаа болохоор энийг жоохон онцгүй гэж үздэг юм байна л даа. Тэгээ дээрээс нь сүүлд Зеленский Америкт хүрч ирээ, JD Трамп хоёртой уулзаад медиагийн өмнө нэг жоохон маргаад сонин болоод ирсэн шүү дээ. Тэрний зураг. Дээрээс нь Пенсильваниагийн Butler Трампыг assassinate хийх гэж оролдсон оролдлогын дараах алдарт fist bump хийж байгаа зураг. Тэгээ хүн болгоны сайн мэддэг meme. Дээрээс нь Elon-ыг Америкийн ерөнхийлөгч, дээрээс нь бас наци хувилбар болгосон зураг жишээ нь бас хийсэн байна. Тэгээд яг хөө эндээс нэг харах юм нь юу гэхээр Twitter-ыг дагаад энэ AI-тай холбоотой, social media-тай холбоотой app нууд маань нөгөө улс төрийн төрлийн контентууд хийж болохгүй, одоо чинь юу гэдгийг politically right болсон, хэтэрхий left leaning болцсон байсан бол тэрэн дээр бас юм өөрчлөлт хийж байгааг эндээс бас харж байна. Энэ дээр Breaking Bad-ийн Walter White. Тэгээ мэдээж крипто дээр гарч ирсэн хамгийн гайхалтай инновацуудын нэг маань юу гэхээр ямар ч сүүлийн үе тренд болж байгаа мем болон гол гоё трендүүдийг бүгдээр ингээд шууд арилжиж болдог, арилжааны схем болгож чаддгаар айгүй өвөрмөц. Тэгээд meme token trading-ийн маань хамгийн зэвүүн юм маань болохоор энэ байгаа байхгүй. Аймар олон хүмүүсийн анхаарал татсан нөгөө hive mind гэж яриад байгаа тий. Тэр хүү концептыг шууд аваад зоос болгож гаргаад тэгээд арилжих боломжтой. Тэгээд мэдээж энийг нэг өдрийн өмнө авсан хүн бол ойролцоогоор 25-аас 30x болгож мөнгөө нугалах боломж бас байсан юм байна. Тэгээд дараагийн хавтан дээр уулзъя guys.